Сайхан уу? Та бүхэндээ ахин уулзаж байгаадаа баяртай байна. Удаан хугацааны турш уулзсангүй. Одоо ингээд зуны сайхан дэлгэр цаг болоод зуны амралтууд эхлээд чөлөөтэй болсон учраас та бүхэнтэйгээ одоо ахин шинэ номоор уулзж байна. За энэ удаагийнхаа номоор Фёдор Михайлович Достоевскийн Мөрийтэй тоглогч гэсэн энэ хүн романаар уулзж байна. За энэ хүн роман нь бол Достоевскийн бичсэн 3 дахь роман юм байна. За хуудсын хувьд гэвэл бол 183 хуудастай. Роман гэж бодохоор бид нэлийн зузаан тий олон хуудастай гэж төсөөлдөг боловч энэ бол ингээд 183 хуудастай. Арай хэмжээний хувьд бага учраас босрог роман гэж орхолоо гэж бодож байна. За тэгээд зохиолч нь Достоевский гэхээр хүн болгон бол ер нь Достоевскийн тухай бол мэднэ. Оросын сууд алдарч зохиолч. За тэгээд Гимзэм, Карамазовын хөвгүүд гэд эдгээр романуудаар нь бол бид нар аль хэдийнэ маш сайн мэднэ. За би өмнө нь бол энэ Достоевскийн Мөрийтэй тоглогч гэсэн юм роман байдаг тухай бол огт мэдэж байгаагүй. Тэгээ энийг болохоор би энэ хүн номыг одоо тийм өглөөний уншлага гэх юм уу аймагт бараг 2 жилийн өмнө болсон. Тэн дээр очиод ингээд номнууд зарж байгаагаас энийг хямдралтай үнээр худалдаж авч ирсэн юм аа. Тэгээд энэ намаа сайхан уншиж дуусглаа. За эхлээд та бүхэнд бол Достоевскийн тухай товч мэдээлэл хүргэе гэж бодлоо. За Достоевский 1821-с 1881 оны хооронд амьдарсан одоо 60 нас насилсан юм зохиолч байна. За тэрээр 1866 онд буюу 45 настайдаа энэ хүн романаа хэвлүүлсэн юм байна. За энэ хүн роман бүтсэн түүх нь бол их сонирхолтой бас зохиолчийн амьдралтай бас их холбоотой юм байна. За учир юу вэ гэх юм бол Достоевский бол яг бас өөрөө юм Мөрийтэй тоглоом их донтоод бас ингээд тоглож хамаг мөнгө алдаад бүр ингээд өрөнд орсон байх нь. За тэгээд тэр өрөнд орсноосоо болоод бүр шоронд хоригдох хүртэл хэмжээний юм асуудал тулгарсан. Тэгээд 26 хоногийн дотор одоо шинэ зохиол бичиж өгөх юм одоо өрөнд орсон гэх юм уу шаардлагатай болсон. Тэгээд 26 хоног гэдэг бол маш богино хугацаа шүү дээ. Сар ч хүрэхгүй хугацаа байна. Тийм богино хугацаанд бүхэл бүтэн роман бичнэ гэдэг бол энэ бол амаргүй даваа. Хэрвээ надад тийм хугацаанд роман бичээ гэвэл би л авч чадахгүй хаа гэж бодож байна. Магадгүй өгүүлэх ч юм уу тууж байсан бол бас яа гэх үү те. За тэгээд Достоевский энэ богино хугацаанд одоо роман бичгийн тулд одоо өөр ингэ суугаад бичих юм бол нэлээдгүй цаг хугацаа гарах учраас одоо ингээ яг өөрөө тэр романыхаа утга агуулга юг дуудаж одоо хэлж өгөөд тэрийг нь одоо нэг бичиж тэмдэглэж явах тийм бичээч нарийн бичих хүнийг одоо хөлсөлж авсан байх нэ. Тэр хүн нь бол Анна Сниткина гэх бүсгүй байсан. За тэрхүү бүсгүйний анх энэ хүү роман одоо хэвлэгдээд гараад 1 жилийн дараа буюу 1867 онд Достоевскийн 46 наснда одоо түүний эхнэр болоо тэгээд 4 хүүхдийг төрүүлж өгсөн байх нэ. За энэ хүн романыг орос хэлнээс монгол хэлэнд орчуулсан орчуулагч нь болохоор за Цэчимбат гэх юм хүн байна. За тэгээ 2020 онд Мир ном паблишинг буюу хэвлэлийн газраас хэвлэгдэн гарсан байна. За романы эхэнд болохоор романы гол баатрууд гэсэн юм нэг хэсэг гарна. Энэхүү хэсгийг унших юм бол зохиолч ер нь ямар үйл явдлууд гарахын за ямар утга агуулгатай ном бэ гэдгийг ерөнхийдөө мэдэх боломжтой. Романы одоо агуулгыг хурангуулсан юм хэсэг байгаа. За энэхүү роман нь нийтдээ 17 бүлэгтэй байгаа. Зохиолын эхний үйл явдлаас төгсгөлийн үйл явдал хүртэл одоо бүх үйл явдлуудын хооронд 1 жил 8 сарын хугацаа гардаг. За энэ хүн романы одоо гол дүрд бол Алексей Иванович гэх 25 настай юм боловсралтай ухаалаг залуу гарна. Энэ хүн романы одоо гол өгүүлэгч нь бол энэ Алексей Иванович гэх гол дүрийн баатар байгаа. Зохиолын гол шугамыг барьж явж байгаа. Зохиолыг өгүүлэн одоо уншигч бидэнд хүргэж байгаа хүн бол энэ хүн байгаа. За ерөнхийдөө зохиолын
зохиолууд дээр зохиолын өгүүлэгч нь бол зохиолч байдаг, эсвэл зохиолын гол дүрийн баатар байдаг. Энэ дээр бол Алексей Иванович гэх залуу байгаа. Романы гол дүрүүдийг танилцуулъя. За түрүүний хэлсэнчлэн гол дүрд бол Алексей Иванович гэх залуугийн дүр гарна. За генерал Загоранский гэх хүний дүр гарна. За Францын Бел де Гери гэх одоо залуугийн дүр гарна. Энэ хүү залуу яадаг залуу вэ гэхээр генерал одоо түүнээс одоо мөнгө зээлж буудлынхаа одоо өөрийг за бас дээрэс нь мөнгө зээлээд мөрөөдөд тоглолдог. За генералын чинэлэг авгаагч болох Антонида Васильевна Трасчева гэх одоо 75 настай эмэгтэй дүр гарна. За бас Полина гэх генералын охины дүр гарна. Тэгтээ генерал бол одоо хойд аав нь. За Мадемуазель Бланш гэх одоо Франц эмэгтэй дүр гарна. Энэ эмэгтэй бол ихээхэн юм шуналтай эмэгтэй байгаа. Генерал бол одоо түүнд одоо ухааны алттал дурлсан. За мистер Астле гэдэг залуугийн дүр гарна. Энэ бол англи эрэгтэй байгаа. Зохиолын үйл явдал Рулетенбург гэх одоо Германы арсын сувлын юм газарт өрнөдөг. За энэ нь бол яг бодит юм хот бус зохиолчин бүтээсэн юм хот байгаа. За Алексей Иванович нь болохоор генерал Загоранскийн одоо гэртэн гэж хэлэх юм уу, одоо яг тэр аршин сувлын газар тэр хүмүүсүүд бол одоо буудал хөлслүүд байж байгаа. Тэр буудалд нь 2 хүүхэдт нь багшаар бол ажилладаг. За тэгээд генералын одоо дагуур охин Полинад бол хайр сэтгэлтэй юм залуу байгаа. За гэвч харин Полина бол одоо Алексей Ивановичд бол тийм талтай бол ханддаггүй, харин Францын Дегерид бол энэ талтай ханддаг. За тэгээд удалгүй Франц Дегеридтэй одоо бүр хурмаа инэ гэсэн юм яриа байдаг. За генералын гэр бүлийнхэн бол одоо Петербург хотод байгаа эмээ буюу одоо генералын аав эгч 75 настай Антонида Васильевна Трасчеваг одоо амьсгал хураасан гэсэн мэдээг бол хүлээдэг. За яагаад энэ мэдээг хүлээж байна гэвэл аав эгч нас орчих юм бол одоо түүний өв хөрөнгө нь болохоор генералд одоо өвлөгдөн ирнэ. За мөн дээрэс нь Полина ч гэсэн одоо инж буюу одоо эмэгтэй хүүхэд одоо тусдаа гарахад гэр бүлээс нь өгдөг инж ч гэсэн түүнд одоо ирэх учраас одоо бүгд одоо тэр одоо авгагчийн нас нөхцсөн тухай одоо мэдээг бол хүлээж байдаг. Генерал буудлынхаа мөнгийг за бас мөрөд тоглоом тоглож байгаа. Одоо буцааныхаа мөнгийг бол Франц эмэгтэй Мадемуазель Бланш болон Францэр Дегери нараас бол одоо зээлж авсан байдаг. За генерал Франц эмэгтэйд бол чин сэтгэлээс хайр сэтгэлтэй болсон. Гэвч одоо тэрхүү Бланш гэх эмэгтэй бол одоо генералын одоо хөрөнгө мөнгөнд л алдаг. Утгагүй нэг аав эгч нь нас орчвол тэрээр түүнд одоо нэлийн хэмжээний хөрөнгө өвлөгдөж ирнэ гэдгийг нь л одоо харж байдаг. За энэ хүү эмэгтэй тухай мистер Астле бол Алексей Ивановичд одоо өөрийнхөө мэдэх зүйлийг ярьж өгдөг. Урд өмнө нь бол энэ Франц эмэгтэй бол Итали хүнтэй энэ Рулетенбург гэх хотод бол ирж байсан. За өнөөх Италиэр нь бол нэлийн хөрөнгө чинээтэй тийм эрэхтэй байсан боловч одоо мөрөдөд тоглоом тоглох хамаг эд хөрөнгөө алдаад энэ хүү хотоос л цутаагаа яваад өгчдөг. Нэгэн тэгээ харин Франц энэ нэмэгтэй одоо ганцаараа үлдээд буудлынх нь нүүр бол нэлээд гараад энэ хүн одоо хүнд хэцүү байдлаас болоод ингээд уйлж дуулаад юм сэтгэл санааны хувьд юм хэцүү бараг хагц тийм галзуу солиорлын байдалд ороод өөрөө тэр өрөөн дарахын тулд мөрөдөд тоглоо бас л хамаг мөнгө алдаад за гүн болох Вурмеклес одоо өөрийнх нь өмнөөс бооцоо тавихыг эрийн цэргүүгээр гуйж одоо үүнийг нь одоо гүнгийн ихнэр мэдээд гомдол гарган одоо түүнийг энэ хотоос явуулах шаардлагыг хүртэл гаргасан. За харин одоо энэ хүн эмэгтэй бол нэрээ солиод өмнө нь Зельма гэдэг нэртэй байсан бол одоо ингээ Бланш гэдэг нэртэй болсон байгаа. Нэрээ солиод мөрөдөд тоглохоо болоод харин мөрөдөд тоглогчдод ингээ хүүтэй мөнгө зээлүүлдэг ийм эмэгтэй болоод
буцааны хотод ирсэн гэд энэ тухай за мистер Астле Алексей Ивановичд ярьж өгдөг. За Алексей Иванович бол Полинад одоо өөрийгөө хайртай гэдгийг бол одоо чин сэтгэлийнхээ үгийг хэлдэг боловч одоо Полина түүнийг нь анхаарч хүлээж авдаггүй. За нэгэн өдөр Антонида Васильевна бол буудалд хүрээд ирдэг. Энэ хүн бол нөгөө бүх хүмүүс одоо түүнийг одоо нас нөхцөн мэдээг хүлээж идэг генералын авгагч. Гэвч одоо тэр хүн нь өөрөө амьд сэрүүн өнөөх тэдний байгаа Рулетенбургийн буудалд нь хүрээд ирдэг. Түүний одоо хоёр хөл нь саадсан юм дугуй цанал дээр буюу одоо тэрэгэнцэр дээр суугаад одоо өөрийн бараа болгоцодын хүмүүстэйгээ цуг хүрээд ирдэг. Гэнэт эмээг ингээ хүрээд ирэхээр тухайн гэр бүлийн хүмүүс бол маш ихээр гайхдаг. Одоо сэтгэлтэй аль хэдийн бараг оршуулчихсан байсан ч тэр хүн нь амьд сэрүүн ингээд өөрөө хүрээд ирнэ хэлж чимээгүй ингээ хүрээд ирнэ гэдэг бол мэдээж гайхмаар. За тэгээд өг хөрөнгийн амнаа гэж ингээ хүлээж одоо хоног тоолон байсан. Одоо тэр бодол нь замхран отохоор одоо бүгд маш их балмагдсан цочирддаг. За ингээ эмээ ирээд одоо тэр Рулетенбург хотын ойр тойрны одоо газрыг сонирхохоор болоод мөрөдөд тоглоомын газар руу нь одоо явахар болдог. За тэгээд эмээ мөрөдөд тоглоомны газар нь очиод юм мэргэлддэг хүрд одоо нөгөө бөмбөлөг ингээ шидэ хаана аль ямар тон дээр ямар өнгөн дээр буснараа ингээд мөнгө хождог штэ боцоо тавиад. За тэрийг их сонирхоод тэн дээр одоо мөнгө тавьж тоглодог эмээ бол за тэн дээр эмээ бол одоо маш юм зоригтойгоор тоглож маш юм азтайгаар өөрийнхөө мөнгийг өсгөж 12 мянга болгож өөрийнхөө мөнгийг авч чаддаг, өсгөж чаддаг. За ингээд буцаад буудалд руу гардаг. За гэвч эмээд бол одоо мөрөдөд тоглоом бол маш их юм сонирхолтой санагдаж за өдрийнхөө хоолныхоо дараа ахиж мөрөдөд тоглохоор олж Алексей Ивановичтэй цуг мөрөдөд тоглоомын газарт очдог. За Алексей Иванович бол одоо тэр мөрөдөд тоглоомын одоо тэр эргэлдэх хүртний одоо тоглох зарчмыг бол эмээ тайлбарлаж өгдөг. Ингээд эмээ бол одоо өмнө мөнгө хочсон их сонирхол дахиад өчнөө мөнгө хочно гэж бодоод очижээтэл төрүүчтэй мөх мөнгөө ингээд боцоо тавьсараагаад ямар ч мөнгөгүй болоод бүх мөнгөө алдчихдаг. Ингээ бүр ямар ч мөнгөгүй болоод өөрийнхөө үнэт цасыг солиулж ирээд ахиж ингээд тоглоод нийт 15 мянган рубль алддаг. За ингээ эргээ буцаад буудалтай очдог. Энэ үед нь генерал Дегери Алексей Иванович нар бол эмээ зөвлөд одоо ингээ тоглох хэрэггүй ингээ хамаг мөнгө алдлаа гэд болиулах гэж ингээд хичээдэг боловч эмээ ингээ мөнгөө тавьсаар агаад ингээ хамаг мөнгө алддаг. За ингээд бүх мөнгө алдаад эргээ буудалтаа ирээд эмээ бол арай хамгийн сүүлийн вагон буюу одоо 9:30 вагоноор одоо буцаад Москва руу явахаар шийддэг. За энэ үйл явдал нь Франц эмэгтэй за Дегери генералд бол их юм хүнээр тусдаг. Тэгтэл одоо эмээ бол гэнт бодлоо өөрчлөөд за ахиж мөрөдөд тоглоомын газар очиж одоо тоглохоор болдог. Гэтэл Алексей Иванович бол эмээдээ бол ахиж ингэж мөрөдөд тоглоомын газар руу явхаас татгалздаг. Ингээд эмээ бол өөрийнхөө зарц бараа болгохстойгоо цуг мөрөдөд тоглоомын газар руу очиж мөрөдөд тоглоод өөрийнхөө одоо солиулж авсан бүх мөнгөө бас ахаад бүгдийг нь алдаад ирдэг. За энэ хэсэгт одоо та бүхэнд одоо ном дээр байсан сонирхолтой бас гоё санагцсан ишлэлүүдээс уншиж үгэй. За энэ хуудас 28 дээр бас нэг юм ишлэлийг уншиж өгөө. Ийм замд нэгэнт орсон хэнч гэсэн тэхэл ястай. Яг л цас дарсан өндөр уулын орой дээрээс чаргаар гулгаж байгаа мэт улмал хуурдалсаар нэг л мэтгэд зогсоож чадхаа байдаг шиг. За энэ бол нөгөө мөрөдөд тоглоомд ороод донтоод ингээд өөрийгөө зогсоож дийлэхгүй байгаа үйл явдлыг бол ингэж өндөр уулын цастай өндөр уулаас чаргаар ингээд хурдлан ингэж гулгаж байгаатайгаар адилхаж ингэж зүйрлж бичсэн байна. За бас нэгэн уншиж үгэй. Хувь тавилан царамдаа ямар аимшигтэй ёчтой байдаг гэж. За бас л тийм шүү дээ. Үнэхээр ингээд
Заримдаа бол үнэхээр л мөрөдөд тоглоом гэдэг бол Азийн дооны хэрэг. Чи бол хожгүй хожихгүй л очихгүй. За маргааш нь эмээ бас л мөрөдөд тоглоомын газар очиод ингээд бүр хамаг мөнгөө ахаад л алдаад ингээ хүрээдэрдэг. Ингээд ямар ч мөнгөгүй болоод мистер Астлегаас 3000 франк зээлээд маскарага баан цугаад ингээ яваад өгдгөө. За эмээг тоглож байх үед болохоор генерал Гэри нар болохоор эмээг болиулах гэж маш олон аргаар үздэг боловч тусыг ис олдог. За ингээд эмээ ингээ мөнгөгүй болоод ингээ буцаа яваад өгсөн учраас генерал бол их хэцүү байдалд орсон. Одоо эмээгээс ингээ өвлөгдөж ирсэн мөнгөөр бол одоо тэр Гэри Бланш нараас одоо зээлсэн мөнгөө одоо эргүүлж төлнө гэж бодож исэн. Одоо тэр бүх бодол нь талаар болсон учраас их хэцүү байдалд ордгоо. За ингээд Мадемуазель Бланш буюу Франц эмэгтэй генерал мөнгөгүй одоо ингээд түүнд өв хөрөнгө өвлөгдөж ирэхгүй гэдэг мэдсэн учраас түүнийг орхиод за өөр нэг хуантай нийлээд Парис руу явхаар болдог. Харин Гэри бол одоо генералийн бүх хөрөнгийг нь одоо барьцаанд аваад яваад өгдөг. Яагаад гэвэл Гэригаас одоо мөнгө зээлээ буудлынхаа мөнгө за бас дээрэс нь боцооны мөнгийг бол Гэригээс авч ирсэн учраас генералийн бүх хөрөнгийг одоо барьцаалж аваад яваад өгдөг. Энэ бүх үйл явдлын дараа Полина одоо Алексей Ивановичийн өрөөнд очиж уулзахад Алексей Ивановичийн сэтгэл нь маш их ингээ хөдлөөд өөрт байгаа хитгэн одоо мөнгөөрөө очиж мөрөдөд тоглоод түүнийгээ маш их азтайгаар хэд нуглаад 100,000 долларын болгон буудалд ирж Полинад харуулдаг. За энэ явдлаас болоод генерал бол ийм хагас юм солиорлын байдалд ордог. Энэ үед нь одоо генералийн ээж одоо Франц эмэгтэйтэй тэр Бланш гэх эмэгтэйтэй суулгахгүй гэд хүрээдэрдэг. Гэвч одоо генерал үгэнд нь ороагүйгээс болоод одоо өв хөрөнгөө өвлүүлэхээс ингээд татгалзаад өөрийнхөө байгаа хөрөнгө мөнгө бүх юмараа одоо өвлүүлэх мөнгөөр бол мөрөдөд тоглож алдаад ингээд яваад өгдгөө. За Полина ч гэсэн энэ үйл явдлаас болоод ийм сэтгэл санааны тогтворгүй юм бас л солиорлын байдалд ороод одоо Алексей Ивановичийн өрөөнөөс одоо мистер Астлегийн өрөөрөө ингээд гүгээд яваад өчгдөг. Араас нь Алексей Иванович одоо мистер Астлегийн буудалд одоо очисон боловч уулзч чаддаггүй. За тэгээд ийм олигтой зүйлч одоо мэдчих чадалгүйгээр ингээд буцаж явах замдаа Франц эмэгтэй Бланштай тааралдаад одоо өөрийнхөө хожлын мөнгнөөсөө 50,000 франкийг одоо тэрхүү Бланш эмэгтэйд өгөөд хамт ингээ Парис руу явхаар болдгоо. Парист очиод Франц эмэгтэй Бланш бол одоо Алексей Ивановичийн мөнгийг бол өөрийн мөнгө адил ингээд иш тийш нь хамаагүй ингээд зарцуулдаг. За үүнд нь бол Алексей Иванович бол нэг эмзэгэлдэггүй. Яг нөгөө мөнгө маш хурдан олдсон шиг маш хурдан өрн таран үрэгдээд байхгүй болсон. За тэднийг Парист очиод 1-7 хоногийн дараагаас нь генерал бас Парист хүрээд очдог. Ингээд генерал болон одоо Франц эмэгтэй хоёр хоорондоо хурмаа идэгий. За энэ хоёр яагаад гэрлэх болвоо гэвэл мистер Астлегаас одоо нэгэн цахилгаан ирдэг. Түүн дээр болохоор генерал бол одоо юм өвчтэй байгаа. Тэр бол одоо туудахгүй надаа нас нөхчнөө гэсэн юм тухай мэдээдэг. За үүнийг Франц эмэгтэй мэдээд за бас дээрэс нь генерал хүнтэй сувал нэр хүндтэй болно. За мөн дээрэс нь одоо түүнд генералд бол тэтгэр байгаа. Тийм учраас энэ хүнтэй сууя гэж шийдээд генералтай суудгаа. За ингээд одоо түн удалгүй одоо Алексей Ивановичийн мөрөдөд тоглоомд хоцсон одоо мөнгө нь дуустдаг. Ингээд Алексей Иванович Гамбург гэх хот руу явхаар болтгоо. Гэвч Гамбург гэдэг тэр хот руугаа очихгүйгээр буцаад Рулетенбург гэдэг одоо газар очиод мөрөдөд тоглоом тоглоод 200 тайлрын өрөнд ордог. Энэхүү өрнөөсөө болоод тэрээр шоронд хоригддог. За гэвч одоо үл мэдэгдэх одоо нэгэн хүн одоо түүний
энэ өргийг нь төлөөд шоронгоос цуглагддаг. За ингээд жинкнээсээ буцаад Гонбург гэдэг хоттой очиод за Гинцэг гэх хүний туслахаар нь одоо 5 сарын хугацаанд 5 сарын турш ажилладаг. За ингэхдээ сард болохоор 30 одоо гүйлдэний одоо цалинтайгаар ажилладаг. За ингээд Барент гэдэг одоо хотод очиод тэгээд ажилласаа гараад за ахин одоо мөрөдөд тоглохоор явдаг. За ингээд тэрээр мөрөд тоглоод хожигдоод ингээ баг мөнгөгүй болсон үедээ ингээд мистер Астлеттэй санамсаргүй байдлаар тааралддаг. Мистер Астлет түүнд генералын аав гэгч бол нас орсон. За тэгээд Полинод бол 7,000 фунтын хөрөнгө үлдээсэн. Полино бол их удаан өвчтөй явсан. Одоо ч гэсэн бас өвчин нь бүрэн арилаагүй байгаа. Тэгээд нөхөрт гарсан дүү хүүхнийхээ одоо гэр бүлтэй хамт аялж яваа гэж хэлдэг. За ингээд түүний бас 2 дүүн ч гэсэн өв хөрөнгө өвлөж аваад Лондонд одоо ингээд суралцаж байгаа тухай хэлдэгэ. За харин генерал бол одоо 1 сарын өмнө Парист нас барсан. За харин түүний эхнэр болох Бланш бол одоо эмгэнээс үлдсэн одоо хөрөнгөийг бол одоо өөрийн нэрээр болгож авсан тухай хэлдэг. За харин Францэр болох Дегеригийн тухай одоо юу ч мэдэхгүй байгаа тухай хэлдэг. За түүнчлэн Полино бол Алексей Ивановичд бүр хайр сэтгэлтэй байсан тухай бар түүнд хэлээд 10 лютер өгөөд яваад өгдөгөө. Ингээд зохиолын төгсгөлд Алексей Иванович бол одоо хайртай бүсгүй Полино дээрээ эргэж очив ингээд сайхан амьдрий гэж боддог боловч одоо мөрөдө тоглоомд бас хитрхи автчихсан байсан учраас одоо үүнийг орхиж явж чадалгүйгээр маргааш нь бас одоо мөрөдө тоглоомын газар руугаа ингээд мөрөдө тоглохоор явж байгаагаар ингээд зохиол төгсдгөө. За үүнээс харах юм бол бас ингээд хүний шунал хүсэлтэй хайр сэтгэл хоёрын хоорондоо бас зөрчлийг бас энэ хүсгээс харж болохоор байна. Энэ хүү романаас тэгээд бид нэр юуг олж харж мэдэж болох вэ гэхлээр хүний шунал хүслийн тухай бас харж болно. Хүн ямарваа нэгэн цэг дээр бас зогсож чаддаг байх хэрэгтэй. Бас аливаа зүйлд ч гэсэн бууж өгч чаддаг байх нь бас том соёл юм байна, хувь хүний чадвар юм байна гэдгийг бид нэр энэчнээс харж болно. За зөвхөн мөрөдө тоглоомж гэлтгүй амьдрал тулгарч байгаа бидний өчнөө олон зүйлүүд байна шүү дээ. Жишээлбэл одоо буруу дадал зуршлууд байж болно те, арх уух, тамхи татах ч юм уу те, гар утас ухаалаг утас хэдэн цагаар тасралтгүй оролдох ч юм уу. Эдгээр зүйлэндээ бид нэр өөрийгөө анзаараад тэр дараа ядаж болох арга хэмжээгээ авдаг, зогсож чаддаг тийм байх хэрэгтэй. Жишээлбэл саяхан гихтэлтэй би нэг юм автомат тоглоом байдаг штэ, ингээд машинаар ингээд чихмэл тоглоом аваад ингээд унаадаг. Тэрүүн дээр би бүр тоглоо бас нэлээ хийдэг. Төр үрээсөө. Тэр ингээд бүр яг ингээд авчаад авахгүй ингээд тэгэнгүүтээ яг орхын даван дээр унчаа. Тэгэнгүүт за ахаал нэг зас игээд үдчихвэл ингээд болох юм шиг ахаал нэг тоглолцвол яг авах гээд байгаа юм шиг санагдаа. Тэгэнгүүт ингээл хүн ингээл өөрийгөө засаж чадахгүй шуналж гэх юм уу одоо яг юу гэх юм. Тэ яг л нөгөө өндөр уулаас ингээд чаргаар бууж байгаа юм шиг тэр их одоо төрөлтөнд нь зогсож чаддаггүй. Тэгэхээр бас хүн тэрхүүхэн тэндээ зогсоход ч юм уу бууж өгөхөд мэдээж хэцүү амаргүй байна. Тэгтэл тэрийг хүн ухаарад өөрөө яг болох хэрэгтэй гэсэн цаг хугацаантаа болдог. Хэцүү байсан ч гэсэн бас бууж өгч чаддаг байх нь бас их зөв зан чанар юм байна шүү гэдгийг бид нэр энэчнээс ойлгож харж болохоор байна. За тэгээ өнөөгөө үед болохоор мөрөдө тоглоом гэдэг бол зөвхөн ингээд яг боттойгоор тоглох биш, ялангуяа цахим хэлбэрээр хөгждөг болсон. Бидний хамгийн сайн мэдхээр ингээд юм болгон дээр л реклам нь явж идэг бит вэ штэ. Тэгээ тэрүүн дээр одоо Монгол одоо бас цахим покер гэж зөндөө юмнууд байдаг юм шиг байгаа. За ингээд нэг судалгаа сонирхоо харсан чи 2023-аас 24 оны санхүүгийн мөрдөн шалгах ажиллагаагаар 1.7 их 80 төгрөгийг гадаад улс руу ингээд Монгол улс алдсан гэсэн юм судалгаа байна. Тэгэхээр
бид бүхэн бас л те өчнөө олон сайхан залуу хүмүүс гэр бүлүүд те өөрийнхөө амьдралаар тэр байр орон сууц өөрт байгаа бүх зүйлээ ингээм мөрийн тавиад алдсан юм гашуун юм үйл явдлуудыг бид нэр ингээл цахим их сурвалж ингээм маш олон мэдээллийн их сурвалжуудаас ингэж олж хардаг. Тэгэхээр бас зайлшгүй тэгж ингэж ялан тэмцэн хамгийн дээр нь байна гэж ингэж те хэрэггүй зүйлээ хойноос бас хөөцөлдөхгүй өөрийнхөө хин хэмжээнд те ухаалгаар аюулгүй зүйлд хандаасаа гэж бас хүсгээр байна. За тэгээ бас мөнгөний тухай бодол бас эргэлдэж байна л да. Тэгэхээр биднэрт бас мөнгө бол тийм бас хэрэггүй зүйл юм мөнгө гэхээр бас хүн болгонд л мөнгө чухал хэрэгцээтэй тийм үү? Одоо тэгтээ мөнгийг бүхэл зүйлээс одоо хүн чанараасаа ч юм уу хүн хүнийг хайр сэтгэлээс ч юм уу илүүд тэр зүйлийг бас тавих нь буруу зүйл. Гэхдээ бидний хувьд бол мөнгө бол чухал. Гэхдээ аливаа зүйл хэм хэмжээндээ байх хэрэгтэй гэдгийг бас энэчнээс харж болж байна. За тэгээ би саяхан бас үзсэн кинотойгоо холбоо ярих юм бол When Life Gives You Tangerines буюу одоо амьдрал чамд мандрын өгөхөд гэдэг айгуу сая одоо юу болоод байсан шүү дээ. Хүн болгоо үзээд алтартай болоод байсан энэ киног үзсэн. Энэ дээр ч гэсэн бас мөнгөний тэр чухал хэрэгцээ бол гарч ирж байгаа. Хэрвээ тэр ээж нь мөнгөтэйсэн бол тийм хүнд хэцүү ажил бол байнга хийхгүй улс орн те мөнгө эдийн засгийн хувьд боломжтой байсан бол ч юм уу те. Тэгээд хэрвээ тэр гэр бүл мөнгөний асуудал бас боломжтой байсан бол тэр охин нь те ангийн дэд дарга болохгүй байсан ч юм уу те нэр хүнд өндөртэй байх байсан те шүлэг яруу найргаа бичээ сайхан амьдрах боломжтой ч юм уу ингээ бүх зүйлүүд боломжтой байсан. Тэгэхээр бидний амьдралд бас мөнгө гэдэг бол бас нэлээдгүй чухал хэрэгцээтэй зүйл юм гэдгийг харагдана. Гэхдээ түрүүний хэлсэнчлэн хэм хэмжээнд нь байлгах хэрэгтэй. Тэгээд мөнгөтэй холбоотой бас нэг бодол нь юу байсан бэ гэхлээр бид нар бас мөнгөтэй байж амьдарч эхэлдэг гэх юм одоо сонсогдож байж магадгүй. Тэгэхээр миний хувьд бол амьдрах амь зуух гэсэн юм хоёр зүйл байгаад ах шиг байна. Тэр нь юу вэ гэхлээр амь зуух гэдэг нь болохоор бид нар өөртөө анхдагч хэрэгцээг хангана гэсэн үг л дээ. Одоо жишээлбэл ядаж бид нар хоол идэж агаар амьсгалж ижиж аль эсвэл нэг хувцас өмсөж ижиж ч юм уу те дулаахан орон гэрт амьдарч ижиж одоо яах нь амьд үлдэнэ. Энэ бол амь зуух. Бид нэр амь зуухын төлөө ч юм уу те мөнгө олохын төлөө ингээд өдөршөнгүй ингээд махран зүтгэдэг. Тэрнийхээ хажуугаар бид нар бас амьдрах гэдэг зүйлээ бас мартаж болохгүй юм шиг санагдаг. Амьдрна гэдэг нь яг юу хэлээд байна гэдэг бол тэр анхдагч хэрэгцээнүүдээ хангаад тэрнийхээ даваад ном унших, гой хөгжим сонсох, өөрийнхөө дуртай зүйлийг хийх, уран зураг зурах ч юм уу одоо юу гэдгийг амьдралаас гой аялах, таашаал авах тэр зүйлүүдээ хийжээж бид нар амьдарч эхэлнэ. Бид нар амь зуух гэж бас ирээгүй шүү дээ гэдгээ бас хаяа бодож өөрийнхөө тэр сүнслэг тэр оршихуд бас амьдралын амтыг мэдрүүлэх хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр энүүнд нь ч гэсэн бас мөнгө бол яалтч бас хэрэгцээтэй л дээ. Жишээлбэл одоо би ингээд ямар ч мөнгөгүй те ингээ өлсөн өд ч юм ингээд байж. Тэгтэл би талах авах уу, ном авах уу гэд яг үнэн бодит хэрэг дээр бол өлсөж байгаа юм чи би эхлээд миний ходоод дүүрэн байжж би номыг уншиж ойлгож авна штэ. Тэгэхээр анхдагч хэрэгцээ болох би тэр хоол хүнс талах авах хэрэгцээг эхлээ хангана. Тэгэхээр ингээд бодохоор бас мөнгө бас биднэрт огт хэрэгцээгүй зүйл бус хэрэгцээтэй. Гэхдээ хэрэгцээгээ бид нар зүгээр хангаж амь зуух хэрэгцээгээ хангаад цаашаага бид нар амьдралын сайхны тэр амьдрах гэсэн хэрэгцээгээ бас хангаж авах хэрэгтэй гэдгийг бас эргцүүлсэн. За тэгээд эцэст нь бас хэлэхэд хэн нэгний одоо ингээ уншсан, хэн нэгний үзсэн киног хэн нэгнээс ингээ сонсох тэ бол өөр яг өөрөө уншаад амтыг нь мэдрээд эргцүүлээд тэ өөрөө бас энэ чэнээс оюун дүгнэлт хийнэ гэдэг бол
асар өөр зүйл. Тийм учраас та бүхэн энэ зуны сайхан амралтын цагууд ирж гин. Тэгэхээр ядаж нэг ч болтгой номыг уншаад эрх зүйлээд өөрийнхөө сайхан дүгнээсэй гэж хүсэж байна. Тэгээ юу ч гэсэн бас энэ Фёдор Михайлович Достоевскийгийн Мөрөдөө тоглогч гэсэн бас энэ хүр романыг уншаад үзээрэй. Бас танд сонирхолтой санагдах байхаа гэж бодож байна. За, ингээ бичлэгийг минь үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцаая. Түр баяртай.